11 км дээр хоорондоо видео кол хийж шүү дээ. Йоо, онгоцон дотор Wi-Fi-аар нь хоорондоо ярьж ярьж тэр. Болчих шүү дээ. Deutsch, Deutschland. Deutschland. Deutsch. За, бид нар сайн яваад ирсэн. Австрид буулаа. Одоо бид нар хотын төв рүү гарлаа. Эдгээр хүүхдүүд их өлссөн байна. Австри кофений машинаас арай шууд пиво гардаг гэж байгаа шүү дээ. Чех мэх эдэрт. Худлаа яриад байгаа. Аа. Панда. Та юу гэдэг байгаа юм? Та хэл мэл. Оо, энэ биш. Hello, hello, hello. Австрид ирж хүүхдээ. Хаана явж байна? Хаана явж байна? Аа. Оо, ямар сайн. Call the cops and call the police. Man, I'm in the belly of the beast. Yes, I guess because someone is Full speed ahead and no retreat. Okay, my I've landed Чих in сад the болж. belly of the beast. За. Тэрэндээ суусан. Вен орноо. Вена, Вена. In the belly of the beast. Одоо шууд таван гардаа явчих уу? Тэгээ шүлрөө гаргаад аав нөгөө ганц юмаа гаргаад задлаарай. Тэр дээр хаа шүү. Belly of the Аа? Юу вэ нөө? In the belly of the beast. За, ингээд вагондоо суугаад Вений центр явлаа. Caught like a fly, Let's go. caught like a thief. Let's go. Харин энийг тэр дээш Oh, it's scary in the belly of the beast. Look for friends and pray for Юу вэ? There's no comfort in the belly of the beast. If you're strong or if you're weak, you can't hide in the belly of the beast. хаана явж байна? Юу 지금 авсан байна? Аа, хүлээж явж байна. There's no prize in the belly of the beast. He on the move, he on his feet. Whoa, you can't escape the belly of the beast. I'm swimming in the belly of the beast. No way out, I've no release. Caught like a fly, caught like a thief. Oh, it's scary in the belly of the beast. Ямар аймар хурдан ногоон юу болд юм бэ? Хурдан улаан болд юм бэ те? Тэ? Энэ юу вэ? За, бид ингээд явсаар байна. Энэ аймар байна уу? Тийм үү? Йоо, царайлаг юм аа. He craving meat, he gonna eat. Man, it's smelly in the belly of the beast. Run for cover, try to flee. Don't go near the belly of the beast. За, манайхаан бид нар Венд ирсэн байна. Lord, it's hell in the belly of the гэдэг мэдрэмж төрж байна. I'm swimming Тас үзэг үзэг дайраад. За, ингээд хүмүүс Вений төвөөр ингээд нэг цагийн хугацаанд алхажээ. За, явцгаая да. Юу, 2 цаг алхсан. 2 цаг алхсан уу? За, хөдөлцгөөе. Амьдрал юм. Аа, одоо бид нар Уянга эгчийнх орох гэж байна. Энэ дээшээ гараад 5 минут алхахад гэр нь байна. Тий ойрхон юм. Миний хүү мартчихсан байх даа. Уянга эгч Чамцай хоёрыг. Испанд кампэнд. За, бид нар айлдаа ирсэн. Уянга эгч Чамцай ахынд ирсэн. Яа. Ичээ хийсэн айл шиг. Ичээ хийсэн айл шиг л шүү дээ. Борнуур. Яг агли руу салдгийг наа юм чи. Бас юу цацарган тарьж байгаа юм. Тий, цэцэрхэн байгаа тэдний чи өшөө юу их ургаад байлаа. Йоханнес би ч хад. Жимс үү? 3 2 1 мотор гэхээр явна шүү. За, сайн уу? Аялал сайхан уу? Аялал сайхан. Аялал сайн уу? Яг хэвээр юм шүү. Хэвээр юм. Би одоо хайж хэвчээ юм бэ. Би бас чи. Энэ яа гоё. Хүүши сайн уу? Аялаж. За. Сайхан аялж гин үү? Сайхан. Сайн уу? Сайн. За, та сайн явж гин үү? Сайхан аялж гин үү? Аа? За, одоо таасгаа бүгд зовгоо. За, би нөгөө суудаг болцсныгоо мэдээгүй явж ирсэн шүү дээ. За, сайн уу? Гоё юм. Сайн уу? Энэ тэгээд жохог явах юм уу? Аа, yes. За, сайн уу? Сайн явж гин үү? Сайн уу? Надад золгоогүй юм биш. Одоо золгоно. Яг гэр бүлээр нь хамт болох. Зүгээр. Сайн уу? Сайн уу? Яг энд. Тэр мох хөхт юм байна. За, за, сайн уу? Яаж юм? Сайн явж гин үү? Яасан ядарсан уу? Аймар наарж орж ирээ. Одоо яг шатах гээд. Одоо тэгээ хугацааны хүлээж. Харин тгий юм үзээгүй юм шиг сайн бүр мах идлээ. Аймар зүгээр шууд гэртээ ороод юм шиг. Йоо, би бас Тэгээ зурганы чинь нэг өөр болгоо хийж байгаа. Наад чи бас шүү юм шүү дээ. Бүр хүүтэн гэж шүү дээ. Юм газар шүү дээ. Эндээс хүртэн үү? Хараа Венес хүйтэн байх уу? Цаг агаар харахаар юу. Орж явахгүй зогсоо дээ. Юм бэ? Аа, тэгээ бүжиглж орж ирж байгаа. Үсэрч үсэрч орж ирэх юм байна. Джексон стилтэй орж ирэх гэдэг. Яг бичлэг хийе. Тий. Дээрээс нь эхлэж золгоо. Автер. Автер. Энэ охин жоохон нааш болоо. За, сайн ч юм уу? Сайн. Зугаач гэж байна. За, одоо яах вэ? Одоо яах вэ? Би За, хоёр анд уулзчихлээ. За. Хар мянган жилийн дараа ээ. Хүмүүжин жамаа. За, манай эхнэр За, манай бэлгүүн. За, би ярьжээ. За, намайг таньж гэнэ үү? Цэнч сүрэ. Одоо чи Миний байж байгаа. Зөндөө том 34 болсон. За, би цэнч сүрэгийн нөхөр. Манай нөхөр. Бэлгүүн Баянмөнх. За. Сайн сууж байна уу? Одоо яах вэ? Энэ манай хамгийн бага. Сайн байна уу? Бэлгүүн. Сайн уу? Аа. Манай дунд хүү. Манай дунд. Сайн уу? Энэ том болсон. Миний хүү гар бариараа байгаа те. Сайн байна уу? Ширээгээ тавьж байгаа. Энэ гараа байна. Аа. Эцэгийн эцэгийн дунд байна. Чи тэр Ингээ би Японы том би та. Тий. Аа, за. Тэр жижиг. 3 4 хүүхэд байгаа юм. Тий. Жапон. Толгой эргэлжээ. Одоо энэ ах чинь тэгээ нөгөө эргээл мартсан шүү дээ. Энэ энэ хүүхэд билээ гэдэг. За суугаараа суугаараа хоол алган дээр нэлээрээ. Тэр Жоохон лавшаа. Би жоохон ханиад гэдэг. Энэ хоёр. Яа, ахлах тогооч хоол нээрээ. Юу Өөрлөж гэж байна вэ? Энэ хоёр чинь зүгээр хоёулаа нийлж аймар хоол хийгээд энэ харахгүй юу? Би нэгдүгээр хоолоо, манай хоёрдугаар хоолоо. Нэг хоёрдугаар хоолоо базчихсан хоёр аймар тогооч. Жинхэнэ боссыг хараад байгаараа тэр гадаа хараа. Юу хийж байгаа юм бэ? Яа, массажны аппаратаар. Массаж хийгээд. Наа Филиппинууд ч амар бүр ийм юм нэгэ. За, жам цахын бэлдсэн Австри бир уухантай. Яа. Аймар хүн байж тээ. Энэ чинь аймар үйлчилгээ явуул. Ийм гоё бирнүүд байна даа. Стейк. Пиво нь жоохон эрэгтэй хүнийх, эмэгтэй хүнийх гэж байна. За. Чи эмэгтэй хүн. Манай гараац. Аа. Хөгжүүлэх юм уу? Оо, үгүй. Тэгээ жоохон нэг нь жоохон юм ташаанд байна. Бүгдээрэнгээс нь л нэг нэг ууч. Одоо кинг. Би чи одоо том болсон юм чинь намжлах авираа хатаа ганц юм уу гэ аваач өргөчөндөө хийж. Харин тэгээд Одоо том болчихсон юм чи гэдэг. Наашаа ирэхээсээ өмнө тэр яриагчлаар мэдлээ штэ. Намжлах гэсэн юм уу? Манай ээж ингэсэн шүү дээ. Юу? Чамайг Намжил ах хоёр Өө. Аа байгаа. Юу вэ? Манай ээж нэг Манай нутгийн эмэгтэйчүүд бод байна. Окей яха. Баярлалаа. За Австри эрчүүдийн уудаг бир гэж шүү. За энэ тестостерон Манай энэ аяг тав өнөө дандаа энд тэндээс авсан аяг тав өнөө. Харин Жамцах тайлбарлаж хэлсэн сая. Хэлсэн байх. Та хоёр ч аялагч юм уу? Монтлак. Та хоёр одоо Монтлак Яриад айгуу болох гэдэг. Тэгвэл намайг сайн идэх. Энд одоо тэр лимит мимит гэж авах шууд уусан бол бодоо болох. Хоёр бие ууж. Юу? Хоёр би Европ бүгдээрээ адилхан бох уу? Гэхдээ хүнийхээ нөгөө нэг шингэлтээс Ганц нэг би бол гайгүй. Тийм үү? Ганц би Хоёр бол ууж болдог. Манай энд тэгээд гэхдээ Испани бас байсан биз дээ. Тийм. Alcohol free. Перу байгаа. Үнэн. Энэ жин тоник моник хүртэл тийм байгаа шүү дээ. Манай нутгийн эрчүүд бол бүгдээрээ шууд ингэж явна. Шилээр нь үү? Тийм. Оо яах вэ одоо би. Би чинь бүр яг бүр айгүй хэцүү. Энийг ууч танаа дотор орох юм аа. За. Эд нар бас их заваан яг хөдөөний улсууд ингэж яагаад нэгэн дээр очиод ингээ цохио ачдаг байхгүй энэ дээр. Тэнгүүд энэ чинь пакаар гараад ирнэ. Тэрнээс өмнө нөгөөдөг чинь сандраад гээс уух хэрэгтэй шүү. Тэгэд нөө залуу хүмүүс ууц сургадаг гинэ. Бас их Тийм анхаарахтай. Айгүй юм уу? Тэр газрын хаяг нь хаана яах вэ? Тэр газар орох нь Нэг шалгалтанд орчоод ир. Тэр сургалтанд нь суух. Харин тийм. Шууд шалгалтанд Сургуультаа яваад Тэр огтыг юу зураг дараадаг үгүй. Миний охин Эмүжээ. Аавдаа наашаа нэг зураг дараад өгөөч. Зураг дараадаг. За. Бале. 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 Шууд уу. Тэгээ зураг дараад өг гэж байсан. Чи суугаач юм. Фотографи. Зүгээр миний охин тэндээс авчих. Үгүй эндээс авах тэр хүүхдүүдээс авах. Аа за тэгээ. Аав тэгвэл ээж аав хоёрын голд очив. Ирсэн үү ээж дээр долооход. Би эндээс аав нь орж байгаа үстэй. Зуг очтой. За. Тулгая та. Би одоо За. За тэгээ ач. За. За өөр ингээд дундаа ороод. Манайхыг зорьж ирсэнд баярлалаа. За. Баярлалаа. Шүү зөндөө олон газар Энэ шууд одоо уун. Олон байх. Нэг сайн биш ээ. Одоо хамгийн муу юм. Йоо. Чамд бүр аниад тийчээ бүр. Энийг барьж. Одоо хийх айгүй бол. Манай мөнгө тийм Манай эгч бас тэгээд А одоо явах нь биш. Я зуунаа ээж та дөрөв айл руу явж байгаа юм биш. Хүү юу болж байна? Бэлгүүнээ дотор. Эднийх Окей. Том бай. Том..